Guys, Ариука байна. Ариука өнөөдөр та нартай "What's in my phone" гэх бичлэгийг оруулах гэж байна. Тэрэн дээр маань юу хийдэг вэ гэхлээр одоо миний утсан дотор юу байдаг вэ? Тэ? Одоо ямар нэгэн нууц, бичлэг, зураг, нууц ч юу вэ? Надаас юу юм бэ? Тэгээд миний дуртай тоглоом, тоглодог тоглоомнууд, тэгээд аппликейшн, хэрэглэдэг аппликейшн, тийм эд нарыг харуулдаг байхгүй юу? Окей. Энэ бичлэгийг бүгдээрээ хийх болно. Yeah. За, одоо тэгэхээр бичлэгэндээ орцгооё. За, одоо би энэ "What's in my phone" гэдэг бичлэг хийж байна. За, тэгээд би ингээд юмнуудаа ангилчихдаг байхгүй юу? Заавал ингээд эргүүлж мэргүүлээд яахгүйгээр. За, одоо энд улаан зүйл байна. Энэ болохоор keyboard солидог зүйл байгаа. Keyboard дэлгэц мэлгэц юу яадаг солидог. Одоо энэ дотор ингээ хөөрхөн хөөрхөн юмнууд байдгийн. Жишээлбэл, одоо энэ пич мич ч юм уу те. Энэ хар пантагтай мантагтай тийм юмнууд байдаг. Тэгээд бас юу яадаг байхгүй юу? Энэ гурван хос юм байдаг. Одоо ингээд lock screen, home screen тэгснээ board mode солидог юм хөөрхөн юм байгаа. Halloween байна. Хөөрхөн хөөрхөн юмнууд байдаг. Тэгээд энэ дундаас YouTube, email, voice recorder, couch, notes үнэгүй байна. Camera, gallery, free. Энэ хэд байна. За, одоо энэ хялбар шар зүйл гэх юм уу? Шар зүйл гэх юм уу? За, Snapchat байна. Мэдэх бах, зураг дардаг аппликейшн, Teddy Note, Smart, UB Smart Bus, автобус хардаг юм. Автобус хардаг app, Store. Битгүй эднэрийг манай эгч битгий устгаарай гэсэн. За, энэ дотор үзмийн янз бүр энэ хоёр юм. AR Zone, Hitbox, Highbox. А энэ үзмийн хөх дотор их юм байна. Энэ дундаас тодруулж хэлэх юм бол алга. Энэ person гээд 6 дугаар ангийнхан мэдэх байхаа ингээл нэг хичээл ордог зүйл. А ногоон зүйл. А энэ дотор тооны машин, календар, UB Earth, Translate, phone, хаан банк гэнэ. Энэ өмнө мэдэхгүй, надад л хэрэггүй байх. Гэхдээ байлгаж ил гэсэн. А энэ цагаан зүйл. Аа энэ Play Mode гэдэг бас тоглоом татдаг app байхгүй юу? Play Store шиг. Энэ мэдээч эхлээд юу гарч ирж байна? Тока Бока шинэчлэгдсэн юм шиг байна. За, тэгээд энэ дотор бүх төрлийн тоглоомнууд байгаа. Бүгдийг шинэчилнэ. Доторх зүйлсүүд нь айгүй гоё болгоно гэсэн үг. За, тэгээд Gmail бусдын та нар мэдэх уу? Энэ нөгөө нэг баримт энэ и баримтагдсан баримт бүртгүүлдэг зүйл Google, энэ ChatGPT бүгд мэдэх байх. Teams гээд энэ манай иргэний ёс зүйн багш татаар гэсэн. Та нарын үзэж байгаа бичлэгийг би энэ CapCut-ээр юу юм бэ? CapCut-ээр янзладаг. Хар зүйл дотор. Энэ чи юу лээ? За, мэдэхгүй. Woo settings сайн энэ нөгөө нэг тоглоом байхгүй юу? Энэ бас тоглоом. Энэ зураг зурдаг аппликейшн, энэ AR drawing, TikTok байна. Зүгээр хийдэггүй болохоос үздэг. Уул нь хийдэг байсан юм а. За, Block Blast тоглоом дотор Block Blast, Toca World, Mega Fails, Kingdom, iColor Mix гээд айгуу гоё гоё тоглоомууд байна. За, тэгээд би энэчнээс алийг нэгт оруулах вэ гэвэл энэ яг хүн амьтны зурагтай зас мэдэхгүй. Ямар ч сан энэ дунд бүгдээрээ л гоё. Би ерөөсөө алийг ч муухай гэхгүй. Энэ л бүгд л миний тоглодог дуртай тоглоом байгаа. За, тэгээд энэ ингээд дэлгэцэн нэг иймэрхүү черритэй зүрх мүрхтэй би та нарт бордоо харуулгаа юм байна шүү дээ. Нярай айгу хөөрхөн энэ ингээд юм гүйгээд байгаа. Тэгээд юм гүдэх. Ингээд утсаа хэсэж байгаа. Ийм хөөрхөн юмтай, тэгээд энэ ард талдаа черритэй. Тэгээ энэ ингээд англи юм жоохон сонин болоод энэ хараа. Энэ W үсэг байна. Энэ P үсэг байна. Энэ F үсэг байна. Иймэрхүү юмнууд байна. За, тэгээд энэ бол "What's in my phone" гэдэг бичлэг үргэлжлээ чи гэж дууслаа. За. Ариун зэдэр очроо. За, баяртай.